зөвлөс сүүс гөр ингэ дараагийн шинэ reaction шигтэй авах билэн боллоо ингэ fuck rip how we have to change it under under reaction хийе затлаа зарим үнийг дурах гэж оролцсон homie have to change я crazy man монгол тупаки хамаатан байна хамаа чи яг одоо өөрчлөгдөх ёстой байна Homie have to change. Үшээ чи яса хөөх хөөсмөстэй байсан бэ? Homie have to change. Хамт итгэж байгаа чиний хайртай ээж. Сэтгэлдээ тэйч яваа уулзрас одоо чиний ээж. Хор гарсан хоми чамд хэрэгтэй зүйл яцсан money. Nobody wanna хэрэггүй цаг байхгүй хөшө sorry. Гудамж тийцгүй явах цаг чинь дуусан гэж би дуусан. Гуч гараад ямар байх бол гэсэн бодолт нүдэн буусан. Тимээс одоо нас ихлэх. Сонсож байна уу? Яа ингээл 20 гараад 18 гараад бие даагаал гэхээр тийм бодлоо төрдөө шүү дээ. За одоо ирээдүйд ямар байх вэ? Тийм болохоор өөрийгөө өөрсөх хэрэгтэй залуусаа. Нэг хүн амьдралаа салах хэрэгтэй гэдэгтэй. Өөртөртэй шүү дээ. Өөр олон зүйл оролдоо туршиж үзээд бүтлгүүтээд бүдрээд тэгэл хэрэгтэй дээ. Өөрийгөө өөрчилж ичихэл цугцэнгийг зэгэл амьдр шүүдээ хама хорвоо нэг л өдөр бүр тэнцээ байха бойлоо фэйси миний үгийг сонсоод ах вэ наава тайх наава түүд зот хүмэн босоод тал зурган писта томдоо засрууда суухан гордод амьдр дөлгүй үлдэн хүүдөд өөрийнхөө зам их чи сонгоод яг ото боцсон боцоо хэрэгчүүл дараа гэж өргчүүл байсан байранд байсаар байх болсон нэрх цүүл чам бүгд итгэж байгаа чиний бурхан яав бэж чи чигсэн надад тэлэх байсан homie have to change homie have to change homie have to change homie have Залуунасаа цатам мөхшиг бүр болон жүрийг шүүр дуртай зүйлээ дураар өгсөх хүр чин төлөө рэпи хийж намсыг бакрэ бүрэхгүй мөн хүүхэн хар тамиг хит байлыг би дуулахгүй хайр хэрэл нэг нэгний үзэн ядахгүй хайр үзэн ядах цагийн өөртөө зарцуулчих чадвар чи ир хүн чамаа тарьдаг шүү хоми өөрийгөө чи өөрчлөө хоми амьдрахгүйгээр амьдгаагаа ухаар ото зүтэн хоми амьдрах биш амар кемп үз мөрсөж байж кемп энэ дууны ай шиг тем чам тэрэгтэй хоми мен уужид чамтаа одоо уртга шахаа санта урах шахаа алхах хэрэгтэй байна homie have to change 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 Homie have to change, homie have to change. Homie have to change, homie have to change. Homie have to change, homie have to change. Homie have to change. Homie have to change, homie have to change. Homie have to change, homie have to change. Homie have to change, homie have to change. Homie have to change. Зэ. Миний хэлэхэд байдаг зүйлийг энэ дуугараа илэрхийлсэн байна шүү дээ. Тэгэхээр энэ дууг нь өөртөө дахин сонсоод тэгээд ядарч гутарсан үедээ сонсоод өөртөө урам өгөөд илүү цаашаа хичээгээрэй гэж хэлээ да. Энэ дуунд дээр надад өөр надад яриад их юм юу шалах угсаа хэлэхэд байгаа санаа дууныг нь амар тодорхой байна тэ. Тэгээд энэ залуугаас цааш дэмжиж өгөрөө залуусаа. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баяр таа.